цэнхэр мандалда холдон суух сайхан аширлтдан хотдогнаас оргиж гарсан нуурми хахадын газараа томог шинэн бидэртнэ За би одоо Харахад аймгийн Тариат сумд 1950 оны хавар өвөлжөөнд тэр одоо өр мөстэй өвөлжөөнд төрсөн хүн лээ. Тэгээд тэр цагаас бага залуу насаа одоо малын дэргэд аав ээж дээр одоо өсөөд ажил амьдралын гарааг эхэлсэн тэр үеэс эхэлж энэ дөрвөн уулынхаа дунд нийслэлтдөө одоо 50 шахам жил одоо амьдарч байгаа хүндээ. Та тэглээгээд би одоо багын өссөн нутаг төрсөн унсан газар одоо байн годогдож байдаг. Энэ юу гэхтэй зэрэг миний төрсөн нутаг бол гайхалтай сайхан одоо хангаа. Энэ нутаг маань бол олон хөлийн хүн цугулсан аялал жуулчил, аянчин жуулчингаар одоо дүүрсэн ийм сайхан ялангуяа одоо манай тэрхийн цагаан нуур хорог хайрхан. За тэгэл тэр одоо Тариатын сайхан цэнхэр уусууд бол хүний сэтгэл татсан юм сайхан нутагт би төрсөн хүндээ. Би ч одоо тэгээ заримдаа зүүдлийн шахуу юм болно шүү дээ. Одоо тэгэл багтаа нөгөө хойно хариулж явсан хадчилуугаар тоглож явсан тэр юм чинь бодогдсон. Тэгэл одоо жилдээ нэг одоо нутагтаа л очихснаатай очиод одоо тэгээ тэрхийн цагаан нураад нэг тойроод тэгэл тэр одоо Тариатын ихэдээ өндөр хэрэгсүүр тэр мөстийнхөө үлжөөнд очиж тэндэл одоо нэг майхан бариад л тэндээ 2-3 хоноод л ирнэ. За тэнд очихоор зэрэг л одоо нутгийн залуучууд тэгээд нутгийн өмсүүд бол одоо шавн шүү дээ. Очиод уулзсан. цагаан нуурна цалгаатай эгш тавн хүслийн өрөөдтэй тэрхийн одынхан сэтгэл хангалуун өнгөн аяганд цайгаад дэжсэн Аав маань захан одооны Хөвсгөл аймгийн Жаргалан сумын хүн юм ба. Тэгээ Жаргалан сумын одоо эдрийн голын урд биеэр цэцүүх, дунд цэцүүх, дээд цэцүүхийн амаар одоо нутгалдаг зундаа. За өвөл болохоор зэрэг бол голынхоо хойдолд гараад тосон хонгороор одоо өвлждөг ийм одоо ийм нутгийн хүн байсан байгаа. Манай аавын одоо нутаг судар бол аавын аав Аригчаа гэдэг хүн байсан. Тэгээ тэр хүн бол одоо 5 хүүхэдтэй айл байж. Манай аав бол тэр айлын одоо 3 дахь нь. Манай аавын дээдлээ нэг ах,
нэг эгч байсан. Тэгээд тэрнээс доошоо бол нэг эмэгтэй дүү, нэг эрэгтэй дүү, ийм одоо 5 хүүхэдтэй айл байсан. Тэгээ манай тэр аригчаа өвөө аав бол тариат руу хүрээ рүү орж ирж тэнд нутаглаж анхан одоо модны мужаа хийдэг, нутаг усандаа бол одоо гол төлөөл одоо тийм хар бор ажил хийдэг тийм хүн байсан байгаа. Манай аав бол яг багасаа л тэр хүрээ хийдийн дугуйн хийдэд багасаа ажлууд хийдэг. Тэгээс үүдээ жасын мал энэ төр хариулдаг. Ийм байжгаад тэгэл сүүлдээ бол одоо манай хөгшөө ээжийн аав энэ төр одоо бас тэднийг өнчөөрөлсөн сууд юм байна гэдэг энэ хүүхдүүдийг бас харж ойр танилцж бас одоо мал эднээс харилцаж ингэж байгаад л тэгэл манай ээж эднэр нийлж амьдрсан гэж ингэж ярьдгийг. Аав маань бол бас л одоо хар налхасаа өнчөрж ирсэн болж бас ядарч зовж явсан учраас бол уг хүм маань бол миний аав бол их тийм хүн тусархуу, их нэмжин сэтгэлтэй, өөрийнхөө нэг зорьсон хийсэн юмд бол их одоо зоримог, тэгээд их одоо тийм ажилласаг тийм л одоо хүн. Тэгээд одоо ер нь одоо та нарыг хүнд тусалж яв, хүний тусыг битгий март гэдэг ийм юм сургадаг байсан. За ээжийн маань утга бол их тэр одоогийн Залуу аймаг тэр үедээ одоо сталаж хөрөнгө гашуунал одоо харьяалагдаж байсан. Залуу аймгийн их улсам одоогийнхаар бол их улсам зартажуулын голоор одоо утгаж ирсэн юм билээ. Одоо манай ээжийн аав бол олон талын авьяастай ийм хүн байсан юм билээ. Тэгэл одоо гартаа их дүүтэй мужаа хийдэг, дархан хийдэг, тэгэл авдар сав суулга хэрэн тэгэл гэрийн модоор бол хийхгүй орлохгүй юм байхгүй. Тэр битгий одоо морин хуур хийдэг, морин хуураараа өөрөө одоо сайхан хуур дардаг. Тэгээ тэрүүгээр уртын дууд болдог, ерөөд билиг хэлдэг. Тэгээ нутаг усандаа бол одоо тэр балжиргаагаар дуулуулна гэл одоо найр наадан болохт л одоо урд залагдаж очдог. Тэгээд одоо хурдан морь уйдаг. Тэр одоо нутаг усандаа бол морь уйхаас гадна бас одоо морь мал одоо эмчилдэг, им дом барьдаг. Ийм л одоо нэг сайхан зон олон цугласан ийм сайхан одоо хөгшин байсан да. За миний ээж бол тийм их сайхан төлгөөхөн, их сайхан ажил хийн, тэгэл одоо их цэвэрч, тэгэл их хямгач, юмд бол хямгач. Одоо жишээ нь хоол хийлээ гэхтэл одоо тэгэл тэр гэрийн үлийн гишүүдтэй тэр л одоо хүрсэн хэмжээнд нь сайхан одоо хийн. Тэгээ тэр хоолоо одоо хонуулаад л зарим айлч одоо маргааш нь халаагаад л ингээд иддэг тийм юмд их зээрлэн. Ер нь одоо багаас нь бол хоол идчихээ одоо зөв тохируулах. Тэгэл одоо би хараад одоо сайн авч явах энэ тал дээр л их одоо сургадаг. Өөрөө ч тийм үлгэр үзүүлдэг. Ер нь одоо би хараа нэг жаахан одоо чилээр ихэд бол ерөөсөө өв сургамал нутгийнхаа л одоо сайхан өв сургамлыг уудаг, хүн амьтанд одоо хилдэг ийм хүн байсан. Тийм ч учраас бол миний ээж бол бас сайхан өндөр наслсан да. Амьдралын харахад хүмүүс. Тий. Ийм л за миний ээж бол ерөнхийдөө залуу захта тэр аавтаа цугтарс нэгдлийн гишүүн болоод мал эдээ хараад мал маллал ингээл явж байгаа л сүүлдээ бол намайг 10 жилийн сургуульд орж ирэхэд бол сумынхаа төв дээр оёдлын одоо цех тасаг байгуулад тэр оёдлын одоо цех тасагтаа бол оёдлчин хийжсэн. Тэгэл хувцас сунаар гэрийн одоо хэрэглэл энэ хийдэг. Сайхан одоо юм оёдог тийм уран юм хүн байсан. За тэгээд дараах нь бол намайг оюутан болоод 1 жил болох үед сүүлийн одоо 19 дугаар гэдэг байх үед бол цагаан эдийн тасаг бас нэгдэж тэр цагаан эдийн тасагт бол манай ээж ажиллаж байсан. Тэгээд тэр цагаан эдийг бол их сайхан хийдэг. Тэгэл одоо арангач одоо их эдийн брэнд нутаг шүү дээ. Тэгээд тэр сайхан цагаан эдийг одоо хийдэг. Тийм л одоо байсан та. Тэгээд одоо миний аав бол ээж бол ер нь нутагтаа алдартай сайхан эдээ хийдэг юм хүн байсан. Тэгээд тэр хүний эдийг одоо би бас бага сагаас сурах гэж бас боддог л байсан. Одоо бяцлаг хүртэл шахахад ингэж шахдаг юм байна. Ааруулыг ингэж ийдүүлээд ингэж арц нээдүүлээд ааруул хийдэг юм байна гэдгийг хүртэл байсан. Харж л байсан байдаг. Тэгэхээр би нэг тийм л одоо
ажилсаг гэр бүл төрсөн учраас бол тийм юм болгоныг л одоо хар бор ийм тийм гэхгүй хожим хойтын өдөр хэрэгтэй. Энэ ер нь одоо Монгол хүний хувьд бол юм болгоныг сурах хэрэгтэй гэсэн нэг ийм л хүн байсан юм шиг байгаа юм да. Би аав ээжээс одоо дөрүүлээ. Тий одоо миний би бол одоо хамгийн том ах маань бол одоо ломб гэж байдаг. За миний ах бол 1936 онд төрсөн. Тэгэл одоо тэр тариат суманда сургууль соёлог 7 төгсөөл тэгээд энэ Улаанбаатарт арга устан одоо трактор компаниг хөрсдөг тракторын жолооч болсон. Бас л нэг анхдагч хүн байгаа. Юу гэдэг зэрэг Атрын одоо анхны аян Монгол улсад бол 1959 онд болсон юм билээ. Тэгээ 1959 онд бол Аранга аймгийн тариат суманд мал аж ахуйн машин станц гэж юм шинээр байгуулагдаад удаагүй байсан юм билээ. Шин төгссөн одоо залуу компанич тракторч манай ах маань очиж 59 оны номер одоо тариат сумын хөшгийн тал гэдэг газарт бол анхны Атрын шанг татсан, хангаа сумын одоо ардын зориг нэгдлийн Атрын шанг татсан, өндөр улаан сумынхаа ингээд тэр тойрсон сумуудынхаа хамгийн анхны Атрыг бол одоо хагалж байсан ийм хүн байгаа. Тэгээ одоо 4 хүүтэй ийм айл. За дараагийн хүн бол миний одоо игч амар жаргал гэж хүн байгаа. Энэ хүн бол 10 дугаар анги төгсөөл цэцэрлэгийн одоо техникумыг төгсөө тэгээд одоо цэцэрлэгийн багшаар одоо насан туршдаа ажилласан. Тэтгэврээ тогтоолгосон. Тэгээ одоо бол ардын боловсролын тэргүүний ажилтан бас л одоо 40-50 жил одоо цэцэрлэгийн багшаар ажилласан. Олон сайхан өр хүүхдүүдийг хүмүүжүүлсэн юм хүн. Манай хөргөө ах бол Чулуунбат гэдэг тэр амраагчийн маань хань бол айлын ганц хүүхэд өнөлдөө. Тэгээд одоо энэ улсууд маань одоо айл олон орон болсноос хойш бол 8 сайхан хүүхэд төрүүлж нэг охин 7 хүүтэй өсөж торноод үржээд олон сайхан одоо айл гэрүүд болж өнөөдөр бол энэ айл бол бараг одоо 50-60-аад ийм одоо үр ачаад дагуулсан юм сайхан айл болжээ. За миний одоо хамгийн бага дүү бол сайн баяр гэж одоо залуу. За энэ хүн бол 10 дугаар анги төгсөөд тэгээд зөвлөлт толгойд тулсад Явана хотод одоо нэхэмлэгийн технологийн нэхэмлэгийн механикийн одоо дээд сургуулийг төгссөн. Төгсж ирээд бол энэ Эрдэнэтийн хэвсний өдөрт одоо олон жил механикаар ажиллаад тэнд одоо ажиллаж байсан. Ийм л одоо хүмүүсүүд байгаа юм да. Аав ээж хоёр маань 1935 онд одоо айл орон болоод тэгээд тэр үе хүртэл бол миний аав одоо өртөө улаа гэдэг юм. Тийм ажлыг одоо хийдэг байсан гэж байна. Тэгээд нэг шан хөлсөнд нь хідэн төлөгтэй болж нэг хідэн одоо төлөг хоньтой болсон. За ээжийн маань одоо айл болоод гарахт нь бол манай хөгшөө бол нэг хідэн гунжин үнэ тасдаж өгсөн юм лээ. Энэ хоёр маань 35 онд нийлээд тэгээ 1936 онд Аранга аймгийн тариат сумын гэрэл зам нэгдэл гэдэг ийм анхны нэгдлийг байгуулсан байгаа. Тэгээ энэ чинь ингээд бодох дээр бас л одоо манай бас л нэг анхдагчийн нэг байгаа. За манай аавыг бол нэгдлийн ууган гишүүн гэдээ бас аймаг орон их алдаршуулдаг, хүндэлдэг, одоо аймгийн хүндэт самбарт тавьдаг. Тэгээд одоо бас тэр хүний нэгдэл нийгмээ байгуулж ирсэн тухай их хөөч өөрүүлдэг, сони хэвлэлд их тавигддаг тийм л байсан. Аав маань бол намайг одоо сургууль төгссөний хойч л ойдулсан юм байна. Яг аавдаа бол тэр нэг их сургуулаа төгсөөд ямар ч байсан нэг ажил амьдрал хаагарааг эхэлсэн ийм үед бол нэгэ болоос аавдаа нэг харуулж чадсан. За миний ээжүүд бол их өндөр наслсан. Миний ээж бол одоо 90 гартлаа одоо насаж. Тэгээ би бол их азтай хүн л дээ. Би одоо бас
Харвагасаа л ээжигээ одоо дэрэгдээ авч явж айл орон болсон ч гэсэн одоо ээж маань бол надтай хамт миний одоо хажуудал амьдсаар байгаад л одоо ингээл одоо 60 гаруй жил одоо ээжийнхээ дэрэгд байна гэдэг бол бас л хүнд бас л их сайхан одоо хувь заяа л гэж би боддог юм да. Манай харанга тариатай 10 жил дээр одоо чөлөө төхийн дугуйлан одоо анх байгуулагдаад яг энэ цагт орвол манай буур аварга маань одоо нутагтаа очисон гэлэгж ямцгаа одоо манай өсгөөгийн аав эднийх одоо тариатад нэгдлийн ерөнхий нэгтэн бодогчоор ингээд очисон иймэрхүү цаг үе таарад тэгээд тэр буур аваргаараа одоо бас чөлөө төхийн дугуйлан секцэд байгаа хүмүүсүүд маань хүүхдүүдэд маань одоо бүхийн жудаг бүхийн одоо Монгол бүхийн одоо жудаг тэгэл тэр Монгол бүхийн гараа дэвэ шава мих одоо ийм юмэг бас бид нарт бас зааж хэлдэг юм байсан. Энэ бол бас л одоо бахархууштай бас л хүний амьдралд одоо ховор тохиох юм зүйл дээ. Тэгээ Улаанбаатар хотод намайг одоо 1969 онд хотод орж ирээд 1 жил би бас айлаар одоо хөрөг ахын давж байгаад тэгээд бас л нэг жаах эдээшлэг муутай байсан байл удаа очиод одоо 100 данл одоо хөдөөний хүүхэд одоо гэртээ байдаг байсан хүн чинь аав ээжтэй л одоо юм ярьсал юм байгаа. Тэгээд одоо аав ээж хоёр нь бас л одоо хүүгээ одоо эрдэм номтой болгоо. Тэгэл одоо ирж сууршиж над дээр одоо байсан да намайг одоо хор олж ийн хотод байсан. Тэгтээ бол бас нас өндөр болцсон байсан. Манай аав бол 60 нэлээ холгалтсан юм байсан да. Найнастай байж 22 3-т л одоо эндээс боловсрол эзэмшээл мэргэжилдээ дипломыг үүсгэл гарсан. Тэгээ энэ бол хүний насны амьдрал тохиолдсон их том хувь заяа. Энэ сайхан мэргэжилдээ эзэмшсэн ийм л одоо цаг үе юм. За энэ сургуульд байхдаа одоо газрын сайхан залуучуудтай хамт суралцж, эрдэм мэдлэг сурч, мэргэжилдээ эзэмшиж, за тэгээ ногоо тарианд явах одоо ажил хөдөлмөр хийх хамтарч одоо үерхэж нөхөрлөх тэр залуу насны одоо хамгийн сайхан үед одоо энэ сургуулийн орчинд өнгөрсөн дөө. За манай сургууль маань энэ сайхан байран дээрээ бас нэлээд удаж байна л да. За одоо эдийн засгийн сургууль гэж байгаад одоо бизнесийн сургууль гэдэг юм нэртэй болоод ингэж байж ах шиг байна. Тэгээ энэ сургуульд одоо миний миний одоо эрдэмтэн багш нар энд дараагийнхаа үеийн шамдэрт зөв намаа заагаад ингэж одоо байгаа. Би энд бол бас одоо ирж багш нартайгаа уулзах, тэнхмээрээ орж бас одоо залуу насаад орсох, бас эднээсээ бас суралцах ийм одоо дуртай байдаг. За сайн байна уу? За сайхан хаварч жишээ үү? Сайхан хаварч жишээ. Сайхан хаварч жишээ. За ажил уу сайн уу? За номыг өччихвэр та. Энэ төрийн хийсэн. Одоо нэг аймаа гээд сургуулийн юмтуудтай яаж байгаа ч тэ. Тэгээд яаж байгаа тий. Дурсамжууд их хэрж гин үү? Энэ дээр ирж байна.
одоо төгсөх жилийнхээ урд жил тэр үед бол уртын дадлага гэж мэргэжлийн хичээлээр 3 сар болоо 45 болоо 3 сар дадлага хийдэг байсан. Улаанбаатарын хэвсний үйлдвэр шинэхэн ашиглалтанд орсон 1971 онд Германы тусламжтайгаар техник эдийн тусламжтай анх ашиглалтанд орсон сайхан шинэ үйлдвэр байлаа. Тэнд олон сайхан залуучууд техник мэргэжлийн сургуулиас бэлтгэгдсэн олон сайхан инженерүүд бас одоо цугласан ийм сайхан шинэ үйлдвэр байсан. Тэгээд тэр жил би уртын дадлага тэр үйлдвэрт хийгээд тэр үйлдвэрт бол их сайхан хүмүүсүүдтэй танилцж тэр санхүүгийн албанд бол Бавуужов, Цэгмэд, Наран туяа, Жигмэд дөржгээд мундаг одоо сайхан туршигтай нэгтлэн бодогчдын дунд орж тэнд одоо нэлээд одоо хичээл зүтгэл гаргаж ажилласан юм шиг байна. За ингээ би бол тэнд одоо үндсэндээ бол бас миний аз байсан бах. Тэр сайхан шинэ үйлдвэрт бол ингээд томилогдож яамнаас томилт аваад ингээд очиж байсан юм аа. Очоод тэндээ ажиллаад жилийн эцсээр баланс тайлангаа гаргаад ингээд байж итэл үндсэндээ одоо хавар 4 сар болж байгаа. 4 сар өнгөрч байгаа үед бол ноосны үйлдвэрийн нэгдэл гэж одоо тэр үед манай Монголын одоо аж үйлдвэрийн комбинат 2 хэсэг болоод нэг хэсэг нь бол арьс шир боловсруулах үйлдвэрүүдийн арьс ширний үйлдвэрийн нэгдэл, ноос боловсруулах үйлдвэрүүд нь одоо ноосны үйлдвэрийн нэгдэл гэсэн ийм 2 нэгдэл байгуулагдаад тус бүрдээ 20 гаруй одоо үйлдвэр аж ахуйн газрыг харьяалдаг үйлдвэрлэлийн одоо 2 сайхан том нэгдэл болцсон байсан үе. Тэгээ намайг одоо тэр нэгдлийн анхан шатны бүртгэл хариуцсан мэргэжилтээр одоо нэгэсэндээ дэвшүүлж энд одоо ирж ажиллаа гэж ноосны үйлдвэрийн нэгдлийн боловсон хүчин мах холгой тэр хүмүүсүүд намайг урьж ингээд одоо би тэнд очив юм а. Нэгдлийн санхүүгийн тайланг анх одоо бас нэгдсэн санхүүгийн тайлан гаргах юм ажил хийгддэг байсан. Тэгээ тэр тайлан балансыг нэгтгэх ажилд бол би бас одоо залуу хүн учраас нөгөө ахмад нэгтлэн бодогч нартайгаа сууж тэнд бол одоо гол нь тэр тоогийн дуудаж өгөх. Тэр үед чинь тэр одоо ашир нэгтлэн бодогч нар чинь олцвол сампингаар л одоо хийдэг. Хятад сампин за арай залуучууд нь бол орос сампингаар л одоо бүх тэр нэгтгэл бүх юм одоо хийдэг юм байлаа шүү дээ. Үндэсний үйлдвэрлэлүүд одоо маш их анхаарал тавьдаг байлаа шүү дээ. Төр засгаас бол нам засгийн одоо шийдвэрээр за тэнд бол хэвсний үйлдвэргээд шинэ үйлдвэр би түрүү хэлсэн. За нэхмлийн үйлдвэр гэдэг байж байна. Эсгийн цэмбэний асуудал тэр бүгдийг хийн. За эсгийн гутлаа хийн, гэрийн эсгийгээ хийн. Тэгэл цам цовцос сүлжмэл гээл одоо бүх л одоо энэ ноосоор хийдэг л одоо бүх төрлийн ард түмнийхээ өргөн хэрэгцээний бүх бараг л одоо тэнд үйлдвэрлэдэг байсан. Тэр бүгд бол их олон нэр төрөлтэй тэр бүтээгдэхүүнийг бол бүртгэж тооцохдох бол амаргүй. Ялангуяа тэр үйлдвэрлэлийн доторх дуусаагүй үйлдвэрлэл хагас бэлэн бүтээгдэхүүний тооцоо гэдэг бол учиргүй их одоо нарийн тооцоотой ийм зүйл. Тэр үед бол ямар одоо компьютер гэж байсан биш. Бүгдээрээ л одоо сампинтай за бүр сайндал нэг одоо нэг арифметр гэдэг нэг механикаар ажиллагаатай машин хэрэгэлдэг юм л байсан үйл дээ. 1975 оны хавар бас л 5 сар болох гэж байсан. Тэр үед одоо яамд дуудаад яамнаас дуудаж гинэ гэсэн яамд очсон. Яамны боловсон хүчин болохоор зэрэг чамайг яамда санхүүгийн жаргалтын байцаагчаар одоо авах ийм одоо санал тавьж байна гэсэн. Тэгэхээр одоо би яам санал тавихаар зэрэг бас одоо зөвшөөрөл ингээд одоо яамны санхүүгийн байцаагчаар гэсэн байна. Доронтой аймагт анхны томилт аваад одоо ингээд явдгийг. Тэгээд Доронтой аймагт очиод анхны томилтыг аваад ингээд баримтын шалгалт хийгээд тэнд одоо манай яамны харьяа ноосоо хөлдөр мах комбинат, хүнсний комбинат гэдэг хэдэн үйлдвэрүүд байсан. Тэн дээр одоо бид нар суугаад одоо баримтын шалгалт хийгээд ингээд суудаг байсан. Их л одоо орой өдөшгүй суудаг байлаа.
За одоо энэ Жигдэн аймгийн наадманд барилдуулнаа гэдэл нөгөөдөл чи их олзуурхангуй яриад. Тэгээд тэр өдрөөс хойш эхлээд нөгөөдөл чи намайг чинь хэрлэнгийн усан даваачиж оруулнаа л гэн, наранд шаруулнаа л гэн. За тэгээд хоол ундаар мордоод лгээрээс ихтэй юм. Бол аминдал одоо тэр их одоо наадмын бэлтгэл хийж исэн байдгүй дээ. Тэгээд би улсын баяр наадмаар барилдлаа. За тэгээд яг нэг явсаар угаад нэг 3 даваа өрчдөг. 3 даваанд өрсөн чинь нэг ахмагдуу аймгийн начин таарад тэр үнтэй шинэлэн үзэж байгаа тэгээд хайдаг юм аа. Тэгээд тэр одоо шал танихгүй одоо нэг томдолтоор явж байгаа хүүхэд гараад л одоо бас л 3 даваад л аймгийн солтой бүх хаярнахаар бас тэр хавийн усууд бас яхан анхаарал байсан байдгүй дээ. Тий. Тэгээ ээжээтэл 4 даваа маргааш нь болоод явж байтал чинь л 4 даваанд нэг аймгийн нэлээд том цолтой бүх тэр 3 заглах байсан сагдаад тэнийг бүх амлалт юм л да. Тэгээд би тэр хүнтэй одоо барилдах болоод ингээл гарах гэсэн чинь хин нэгэн ч үлээ дээ. Манайхан байсан билүү одоо би сайн санахгүй байна. Доронтой нэг ерөнхий нэгтлэнч байлуу чихэн дээр шивэнж гинэ. За одоо дүү нэг үзэх гээд хэрэг байна уу да гэсэн нэг тиймэрхүү аятай үг цохолгаад 70 дээр нэг алгадаад ингээд гардыг. Тэгээ гараад нөгөө хүнтэйгээ ноцолдох гээд одоо юу гэж байгаа юм бол да гэж бодоод байж исэн. Нөгөө төгчөөс л ганцхан мөрчаал ингээд яваад өгсөн. Тэгээд одоо 4 даваанд өвдөг шороод чад ороо ирсэн чинь манай нацгаа ахал тэгж юм шүү. Чи юм одоо бууж өгöd байхдаа яадгийг. Би дамдан дарахт одоо чамд цахилгаан бэлдсэн байсан. Гэдэл одоо чи ерөөсө зөндөө хоол идэж чамаа зөндөө тоогоос ерөөсө хэрэг гарсангүй гэдэг. Яаж вэ? Тэгээд би бас тэр хүнэндээ бас яах гимшил ингэж л байсан. Нэг иймэрхүү маягаар тэгээд тэр хөдөө гадаа их явдаг олон үйлдвэр аж ахуйн газруудаар их явж баримттай танилцсан. Ер нь олон газрын нэгтлэн бодогчдын хийсэн ажил юмыг анхан шатны баримтаас нь höөгөөд санхүүгийн тайлан балаас хүртэл бүгдийг л одоо үзэн штэ. Одоо санхүүгийн хяналт шалгалтын байцаагч юм болвол 1977 оны хүртэл 3 жил санхүүгийн хяналтын байцаагч хийж гаад 77 оны хавар мөн л одоо санхүү тайлан бүртгэлийн хэлтс гэж дотроо тэр хэлтс рүү ордгийн. Тэр хэлтс бол яамны одоо харьяа тэр олон байгууллагуудын санхүүгийн тайлан балансыг шалгаж хүлээж аван нэгтгэх нь яамны одоо нэгдсэн тайлан балансыг гаргаж улсад одоо тушаадаг улсын холбогдох байгууллага сангийн ямагтай тестик гэдэг энэ төв байгууллагуудад тушаадаг. За тэгэл одоо үйлдвэрүүдийн анхан шатны бүртгэл нэвтрүүлэх асуудал тэгээд аж ахуйн механизмыг боловсронгуйлахтай холбоотой олон ажил арга хэмжээнүүдийг хийдэг юм хэлцэлтэй. Тэгээд тэр хэлцэлтэй ажиллаж ягаад мөн одоо 80 оны үед одоо яамны өнгөн улсны үйлдвэр яамны хэлцээний дарга болж ингээд одоо дэвшдэг. Тэгэл үндсэндээ бол би чинь бас яг ингээ эргээд харахтар зэрэг 1974 оны 73 онд сургууль төгсөөд оюутны ширээнээс нэг томоохон үйлдвэрийн ерөнхий нэгтлэн бодогчоос нэгдлийн одоо мэргэжилтэнгээс яамны байцаагчаас яамны хэлцээний дарга хүртэл ингээд ер нь үндсэндээ нэг одоо 3-4 жилийн хооронд л одоо ингээл яваад байсан байдгийг. Тэр бол миний одоо бас л өөрийн одоо эцэг эхийн маань сайхан хүмүүжил надад олгосон одоо сайхан чанар миний өөрийн хичээл зүтгэл бас сургууль соёлд байсан миний эрдэмтэн багш нарын одоо сайхан одоо эрдэм оюун шингэсэн. Тэгээд хамт ажиллаж байсан улсуудын маань одоо хөвчийн бахаал гэж бодож явдаг шүү дээ. Ерөөсөө социализмын үеч нь бол төвлөрсөн төлөвлөгөө тогтолцоотой тийм нийгэм шүү дээ. Тэр бол бас буруу юм биш л дээ. Төлөвлөгөөний буруу бол байгаагүй. Нийгэм одоо улс төрийн тогтолцооны л одоо юу байсан баг. Тэрнээс биш. Тэр бол одоо хаачиг капиталист одоо ямар шиг тогтолцооны үед бол чухал эдэл дээ. Ер нь бол манай хүнсний аж үйлдвэрийн салбар бол ашигтай, ашиг орлоготой. Ер нь Монголын материалын аж үйлдвэрийн салбарын одоо манлайлагч, бүх юмны шинжлэгч ийм одоо салбар байсан гэж би бододгийн. Ер нь одоо энэ Монгол улсад болсон төлөвлөлт эдийн засгийн урамшууллын шин систем,
Тэгэл одоо норматив аргаар одоо ашиг хуваарлах гэдэг олон одоо мундаг шин систем тухайн үед л одоо тэр чинь дэвшилтэд арга тэр зөвлөлт холбоот улс социалист орнуудад эдийн засгийн талаар одоо болж байсан шинжилгээ өөрчлөлтүүдийг Монголд нэвтрүүлэхийн ажил. Тэр нь бол одоо тухайн үеийнхэн намын одоо төрийн их хурлуудад тусгалаа олж тэр нь одоо эргээд одоо энэ салбарын үүрэг даалгавар болж ингэж орж ирдэг. Тэрнийг одоо хэрэгжүүлэхийн төлөө явдаг юм байсан. За манай үйлдвэр аж ахуйн газрууд бол ер нь бараг л одоо 100% өндөр ашигтай сайхан одоо ийм ажилдаг юм байлаа. За тэр дотроос яах вэ? Ганц нэг одоо шилний үйлдвэрч гэдэг юм уу, нэг тийм ганц нэгэн үйлдвэрүүд бол бас алдагдaltaй юм байна л да. Тэр алдагдлыг нь бол систем ихэд өнгөөр одоо бас системээр явуул ашигтай гардаг ийм байсан. Яг одоо дамжин дарга маань Монголын ажил үйлдвэрийн салбарын одоо ёстой домог болсон одоо ийм хүн шүү дээ. Энэ хүн бол их залуу дандан цагаас Монголын одоо энэ ажил үйлдвэрийн салбарыг удирдах явсан хүн. Тэгээ би бас газтай хүн. Би одоо энэ дамжин даргаагаан Монголын хөнгөн хүнсний ажил үйлдвэрийн салбарт байхад тэр хүний одоо дор анх одоо яаманда ирж исэн. За хамгийн сүүлд нь бол би бас одоо тэр Монгол улсын сайдны зөвлөлийн орлого дарга сүрэн гэж одоо сайхан хүн байсан. Тэр хүний удирдлаганд бас ажиллаж байсан. Тэрний хооронд бол одоо найдын сайд, давгдор сайд, дулмаа сайд гэдэг манай одоо үеийн одоо сайхан ийм сайд нар бол манай яамыг бол удирдах байлаа л да. Тэгээ манай яамны одоо инженер техникийн хүмүүсүүд бол голцоо одоо Европын соц орнуудад бэлтгэгддэг чиглэлийн одоо мэргэжилдээ сайхан инженерүүд одоо төгсөж ирдэг. Эдийн засагчид нь бол голцоо одоо дотоодоос гарч ингэж бэлтгэдэг байсан юм үе байна. Харахад аймгийн нутгийн зөвлөлийг анх байгуулалтаж 1996 онд л Харахад аймгийн нутгийн зөвлөлийг байгуулсан. Дараах нь одоо Харахад аймгийн тариац сумынхаа нутгийн зөвлөлийг бас л одоо нэг хэсэг нөхдийнхээ хамт байгуулж энэ цагаас эхлээд одоо Харахад аймгийн аймаг орон нутгийнхаа төлөө л одоо олон жил бараг одоо 20 шахам жил одоо зүтгэжтэй. Тэгээ тэр үед бол яг манай нутгаа гэсэн олон сайхан сэхэтнүүд, олон сайхан бизнесмэнүүд, олон сайхан одоо эрдэмтэн мэргэд улс төр бизнесийн хүрээний олон сайхан хүмүүстэй хамтарч ингэж ажиллаж байсан байх юм. Би ч одоо өөрөө бүхэд их сонирхолтой Харахад аймгийн бүхчүүдийг бас олон жил бас одоо дэмжиж ингэж байлаа. За 1997 онд байна одоо бүх эрдэнэгээд бүхийн дэвжээ байгуулж одоо мөнх эрдэнэ наслан энэ хишиг дарзаан гэдэг энэ сайхан нутгийнхаа том бүхчүүдтэй хамтарч Харахад аймгийн бүхийн дэвжээг анх байгуулж анхных нь галыг одоо хайртаа амралтад гаргаж ингээл тэр цагаас одоо манай нутгаас олон сайхан өсгөө авраг маань одоо ингээл одоо цагт бол санжаа дамба авраг гэл олон сайхан аврагууд төрлөө. Тэгээд одоо Харахад хан бол бүхийн үлгийн нутаг. Тэгээ энэ одоо бүхийн үлгийн нутгийн одоо энэ сайхан одоо хөгжлийг цааш нь одоо хөгжүүл хийвсэн гэсэн ийм л одоо бодлоор бол бид нар их олон юм хийж ийсэн байх юм. За тэгээ энэ хооронд бол одоо нутаг орныхоо талаар бид нар чинь маш их юм хийдэг байжээ. Ер нь тэгэл одоо нутгийн ой болон за тэгэл одоо ерөөсөө нутаг орондоо бүтээн байгуулалт, цахилгаан шугам татах, тэгээ зам талбай тавих, үйлдвэр үйлчилгээ шинээр байгуулах энэ ерөөсөө үе төмөн ажлууд. Тэгэл одоо найр наадам хүртэл одоо хийн шүү дээ. Одоо жишээлх юм бол их тамирын их хурд одоо төвийн бүсийн одоо даншиг наадам гээл одоо дэмэж жанжны 100 насны 100 жилийн ойгоор хийж яла. Тэр тамирын одоо тамиртал одоо их том одоо морины наадам дөрвөн одоо сайхан одоо наадмууд хийж байлаа. За тэгэл одоо аймагуудынхаа ойгоор одоо их том одоо бүтээч ажлуудыг хийж 18-9 сум байна. Сумын одоо тэр
андуул их ажил зүйлийг хийдэг. За тэгэл одоо сумаасаа алдар хүндтэй улсуудыг одоо гавьяа зүтгэлийн одоо үнэлэх, урамшуулах. За тэгэл одоо бас хүндрэл бэрхшээ тохиолсон өмсүүдтэй одоо бас одоо тусламж үзүүлэх, гар сунгах гэх ерөөсөө энэ нутгийн зүйл бол оролцохгүй юм байхгүй. Далаа вангийн хошуу гэдэг чинь одоо халахын алдартай хошуу шүү дээ. Тэгээд намайг одоо тэр нутгийн зүйлийг одоо байгуулаад ингээл байж явах үед бол миний өрөөнд одоо энэ өстой нэг далаа вангийн хошууны мундагч бол одоо өвгд одоо цуглдаг байлаа л да. За тэнд гэх юм бол одоо Монгол улсын одоо активч базрын ширэн дууга шинэ эдрийн хүн шүү дээ далаа вангийн хошууны хүн. За Бярагийн чимэд дугаа бас шинэ эдрийн хүн. За тэгэл одоо Минжуур Баатар байна. Домог болсон одоо Баатар хүн. За аварцад үлэмжийн аварцаг гэдэг том одоо Баатар хүн. Тэгэл одоо ийм сайхан өмсүүд бол миний өрөөнд цуглаж. Тэгээ тэр өмсүүд юу ярьдаг байсан гэхдээ зэрэг ер нь одоо далаа вангийн хошууны чинь одоо төв бол тариатын хүрээ байсан юм аа. 1500 хуврагтай. Тэнд одоо Орос хятадын одоо их олон 10 пүүс байсан. Одоо төм түжиглэж бөм бүжгэнжсэн ийм одоо түүхэн одоо ийм хүрээ хийд байлаа гэж ингэж. За тэнд л одоо нэг бол анхны сургууль байгуулагдаад одоо кино миндар гардаг үедээ. За тэнд бол одоо бас сайн чим их байсан шиг байгаа юм, саар чим их байсан шиг байгаа юм. За тэгээд тэр бүхтийг л одоо боддог байсан байлгүй дээ. Тэр хэдэн одоо өгчүүд одоо миний өрөөнд ирээд ярьдаг юм юу байсан гэхдээ зэрэг одоо түүх соёлоос иргээгээд. Тэгээд тэр өвгчүүл одоо тариатын хүрээн дээр хүрээний хуучин буурин дээр далай цагаан өргөө гэж байгуулъя. Тэгээд тэнд одоо бас нэг орон хийд байгуулъя гэж сэргээе гэдэг одоо энэ улсууд нэг ийм асуудал яриад тэгээд тэнд одоо далай цагаан өргөө гэдэг юмыг босгосон доо бид нар. Таавал манай тэрхийн цагаан нуур далай чангарамгийн хошууны тахилгатай нуур мөнгөн юм бол сайхан цагаан нуурынхаа тухай дууг хэлж дүүгэн ташуурдаж дүүгэн уран бүтээлийн сайхан ашиг өгч ингэж ихэлсэн дээ. Тэгээд тантай одоо энэ талаараа л ярих гэж орж ирж байна да. Бат сайхан битэр хоёулаа л одоо нэг юм нутаг амьтай цаашаагаа яриул их оронч гэдэг юм уу одоо юу гэдгийг нэг л их орон ярьсан нутгаа ярьсан ийм л одоо улсууд л да. Тэгээ би тэнд нэг удаа орж ирээ сууж яхад нь хэлсэн. Одоо чи яруу найрагч юм бичээд байх юм. Үгүй чи энэ тэрхийн цагаан нуурынхаа тухай нэг сайхан одоо юм бичээч, нэг сайхан дуу шүлэг бичээч. Энд чинь одоо Монголд байтугай дэлхийд одоо бэрээнд болсон, дэлхийд одоо нэртэй зартай аян чин жуулчин одоо тойрсон, цугласан, шоу цугласан олон хүн зон цугласан ийм сайхан нутаг шүү дээ. Тэгээ ингээд чи нэг юм бичээч бариач гэдэг ингээд одоо хэлдэг юм аа. Бас нэлээд тушаангуу хэлж байгаагүй чи одоо яруу найрагч гэдэг ингээд явж байгаа хөв чи энийг чи ер нь хийн байгаа гэж. Тэгээд энэ тэрхийн цагаан нуурчинд бол их алдартай сайхан одоо нутаг домог төвхтэй тэрхийн цагаан нуурынхаа одоо хойт зах дээр бол жил болгон тахилга хийдэг. Манай далай чанхар онгийн хошуугаараа дахин штэ зөвхөн нэг тариат сум биш. Мянган 1990 онд манай яам үндсэндээ одоо татан буугдаад хөнгөн үлдэр яам татан буугдаж за хүнсэн бол тэрнээс 2 жилийн өмнө хөдөө аж ахуй яамд шилжчихсэн байсан хүнсний салбар нь. Тэгээ ой модны салбар манайд орж ирээд хөнгөн үлдэр яам гэж 87-8 онд 88 онд хөнгөн аж үлдэр яам болсон юм. Тэгээ тэгж байж байгаад
хөнгөн үйлдвэрийн яам маань бол татан богдаад тэгээд хоёр одоо үйлдвэрийн том агентлаг болж доороо арьс ширний импекс, ноосны импекс гэдэг ийм хоёр одоо худалдаа гадаад худалдаа хийсэн импекс болоод тэгээд ерөнхий удирдлага нь бол хөнгөн үйлдвэрийн хэлтс маань одоо хөдөө аж ахуйн яам дотор одоо очиод ингээд яам татан богдож за тэр ой модны хэсэг нь бол хүнд аж үйлдвэрийн яам руу шилжээд ингэсэн. Тэгээ яг би ч одоо нэг санхүүгийн хэлтсийн дарга байсан хүн чинь одоо бүхэд хөрөнгө огчлоо хуваан шүү дээ. Одоо тэр чинь бол миний үүрэг болж үлдэж байгаа. Яам маань татан богдоо тараад бүх усууд ажилтаа эзэнтэй болсон. Би одоо нөгөө 50-60 жил цуглуулсан бүх хөрөнгөд одоо хуваан шүү дээ. Тэнд чинь данс даваатай байж байгаа тэр мөнгөний л одоо хувааж шилжсэн явсан газар болгоных нь аар өрөөс одоо бүгдийг хувааж хуваарил дуусаад 8 сард би энэ ажлаа дуусгаал. Тэгэл Америкт очсон хүн байгаа. Тэр үед бол Монгол Америк хамтарсан Яманы ноолоор Тэмээний ноос боловсруулах тийм Монгол Америк хамтарсан үйлдвэр байгуулагдаж байсан үе. Тэр үед бол Америкуудтай ингээд хамтраад ажиллахад бол их өөр юм руу орно шүү дээ. Бүхэл бүтэн одоо тэр социализмын школоор, социализмын амьдралаар, социалист тогтолцоогоор одоо ажиллаж ирсэн хүн гинтхэн тэр Америкийн загвар руу ороод ирэхдээ зэрэг би бас нэлээд одоо бас балмагдах тийм зүйл байсан. Тэгэн гут би бас удирдлагын хөгжлийн институт дээр одоо бас сурдаг юм аа. Яг тэр үед одоо ороогоор сурч байгаа шүү дээ. Тэрний үгтэр зэрэг тэр үед чинь одоо бямсрангуй энэ чинь тийм зах зээлийн тогтолцооны удирдлагын ухааны хичээл юм хийдэг тийм юм эхэлсэн байсан үед тэдүүн орч сурч үздэг. Одоо нэг оны сүүлчээр юм байна да. Хамтарсан үйлдвэрийн санхүүгийн тайланг балансыг одоо шалгана, баталгаажуулна гэдэг ажил яригдлаа л да. Тэгээд Америк нөхдүүдтэйгээ бид нар ширээний ард суугаад ингээд ярьлаа. За энийг одоо санхүүгийн тайлан гараад ирсэн. Одоо энийг бол яах ёстой юм бэ гэсэн. Тэгтэл одоо гэрээнд барьц заатсан зүйл байгаа. Энд бол яадаг хөхтэй зэрэг Италийн одоо Ром хотод байдаг Артур Андерсон гэдэг олон улсын аудитын байгууллагаар одоо энийг шалгуулж дүгнэлт гаргуулах, баталгаа гаргуулах ёстой гэж Америк нөхдүүд маань хэлж байгаа. Гэхдээ би тэгэхээр зэрэг л одоо бүр л одоо цочирдоод одоо юу болж байна. Гэхдээ эн чинь одоо Монгол улсын сангийн яам гэдэг байгуулга байж идэг. Худалдаа үйлдвэрийн яам гэдэг биднийг харьяалдаг нэг яам байж идэг. За тэгээд эн чинь татварын байгуулга байж идэг. За бүр багаар одоход одоо хажуу талд бол дүүргийн санхүүгийн хэлт центр гэдэг одоо байж байна шүү дээ. Гэхдээ тэгэхэд одоо энэ санхүүгийн баланс тайланг бариад би одоо $12,000 төлөөд дээр нь одоо томилолтын зардал төлөөд ингээд одоо энэ санхүүгийн тайланг тушаана гэж явж идэг. Тэр одоо танихгүй тэр Артур Андерсон гэдэг хүн чинь улсууд чинь одоо манай Монгол орны чинь мэдх юм уу одоо Монгол улсын энэ үйлдвэрийн бүртгэл тайланг одоо мэдх юм уу тэр чи одоо ямар юм яриад байгаа юм гэдэл одоо ингээд эсэргүүцэх хаятай юм одоо ярь үстэй. Тэгсэн чинь нөгөөдөл чинь бас жаахан одоо шоолонгой гэхдээ одоо тэр чи их дипломат улсууд болохоор зэрэг одоо тийм биш ээ уучлаарай та аргагүй та бол одоо социалист төрийн нэг өмчтэй ийм одоо тогтолцоонд бол ажиллаж исэн хүн учраас бол та одоо ойлгохгүй байх нь аргагүй. Энэ чинь бол одоо Монголын төрийн өмч Америкийн одоо хувийн компани өмч хоёр нэгдсэн ийм одоо байгууллага шүү дээ. Тийм учраас энийг одоо хяндаг ийм тогтолцоо байдгийг. Ийм одоо тогтолцоо бол олон улсын аудитын байгууллага гэж байдаг юм аа. Тийм учраас одоо аудитаа бол тэр байгууллагаар бид нэр одоо заавал хэлэх хэрэгтэй ба гэж ингэж одоо хэлээд тэр аудит гэдэг одоо зүйлийг л одоо судалж эхэллээ дээ. Амхандаа л одоо судлаа нөгөө хүн амтнаа сэтгүүл сонирхолж харлаа. Тэгээд одоо энэ асуудлыг л судаад үзээд байсан арга байхгүй л одоо ийм тогтолцоо бол дэлхийн ертөнцид байдаг. Тэр энэ ч одоо үнэндээ тэр Артур Андерсон гэдэг маань бол бас л одоо 50-60 жилийн түүхтэй ийм л одоо юм байсан юм л дээ. Ер нь одоо энэ бол шалгуулах нь гарцаагүй юм байна. За тэгээд энэ цаашдаа бол Монгол улс зах зээлийн тогтолцоонд шилжээд
хувийн сектор гараад өмч хөвчлөгдөөд ингээд одоо олон өмчийн хэвшил дээр суурилсан эдийн засаг бүрдээд ирэхдээ энэ аудит гэдэг юм бол зайлшгүй юм байна гэдэг ийм одоо ухаан төрөөд тэгэл одоо би энэ аудитын одоо байгуулах ийм санаад эндээс төрсөн юм да. Энэ аудит гэдэг юмыг байгуулахад хууль эрх зүйн орчин гэж юм хэрэгтэй юм байна гэд сангийн яамн дээгүүрээ ирж тэр үед одоо сангийн яамны хэлцээний дарга дашнам гэд хүн байлаа. За Батчиргал гэ тогтхын Батчиргал гээд нэг залуу байлаа. Тэгээ тэр нөхдүүдтэйгээ бас хэдүүлэн ер нь одоо энэ аудит гэдэг юмыг энэ итгэмжлсэн байгууллага гэдэг юмыг бий болгоход бас хууль зүйн эрх зүйн орчин хэрэгтэй юм гэдэг дээр ярьцгааж тэгээд тэд маань бол бас нэгтлэн бод хүртгэлийн тухай хууль бас удаж ирсэн юм байлээ. Тэгээд тэр хуультай болоё гэж тэгээд бид одоо хууль гаргахад бол бас амархан байна штэ гэж би бас нөгөөдөлөө зоригч болно л да. Тэр үед чинь бол социализмын үед чинь одоо ерөнхий ахлан хэсэг бодогчдын эрх үүргийн дүрм гээд сайдрын зөвлөлөөр батлуулсан ганц дүрмтэй одоо мэргэжилчин тэр байлаа шүү дээ нэг. За нөгөөгийн үйл баримт бичлэлтийн дүрм энэ гээд тийм одоо хуулиас дутахгүйтухайн үедээ бол зохицуулалтын тийм том заавар журмууд байсан. Тэгээ тэр юмудаа үзэж харж байгаад энийг хуулийн хэллэг рүү оруулаад янзлчин гэх ухааны юм одоо юуны төрөнд лорж ирэндээ тэр хууль боловсруулж үзсэн биш ямар. Тэгээд хэд бол тэрийг ярьцгаагаад ер нь хууль хийх юм байна гэд. Тэгээ тэр дотор миний одоо бодсон зүйл бол юу гэхтэй зэрэг энэ нэгтлэн бод хүртгэлийн хуулийн төсөл дотор л нөгөө одоо аудит гэдэг юм ал шаргуулах юмсан. Энэ аудит гэдэг юмыг л одоо энэ хуулинд ямар ч байсан тусгуулж ээж миний одоо зорилго биелнэ гэдэг ийм хатуу бодолтой байсан учраас би сангийн яамныхаа нөхдүүдтэй тэгэл одоо дараа нь мэргэжлийн зөвлөл байгуулагдахад дондог таагаа ингээл цугаараад одоо тэрийг ярилцаж энэ зүйлийг бол тусгуулах тухайд бид нар одоо ярилцчихсан байгаа юм да. Бид тав нийлж энэ аудитын байгуулах тухай санал нэгдээд тэгээ дүрм журмаа боловсруулад ингээл одоо ажилдаа орох тал руугаа орсондоо 2 сарын 8-ны өдөр нөгөө нэгтлэн бод хүртгэлийн хууль маань бол одоо батлагдаад 93 оны 2 сарын 8-нд батлагдаж байгаа. Бид нар бол тэрийг ухтуулад ерөнхийдөө хуулийн төсөл дээшээ орцсон 1 сарын 20-нд бол одоо үндсэндээ далаван аудитынхаа 5 хүмүүсгэн байгуулагч хурдлага хийгээд дөрвөн батлаад ингээд компани байгуулсан. Тэр хууль гараад ирэхийг хүлээгээд бүртгүүлэхэд улсын бүртгэл бэлдсэн ингээд сууж идэг. Тэгээ хуульч гараад ирлээ 3 сарын 5-ны өдөр бид нар юугаа улсын бүртгэлд авчиж бүртгүүллээ. За тэгэл тэндээс эхлээл одоо бүх ажил эхэлсэндээ одоо би наг цаахан болох юм да. Игчийнхээ нэг том хүүг баяр сайхан гэдэг хүүг одоо чи хоёулаа ажиллая чи ахынхаа хажууд байж вэ? Ахтаа тусал ах мундаг юм хийж байгаа одоо хүрээдэргээд ингээд хажуудаа тэр нэг жижиг маскочтой тэр үнтэй нэг гадаа улсын яамны үүдэн дээр нөгөөдийгээ тавьчихсан одоо хоёр амтл одоо компани агуулах гэл ингээд хоёулахнаад эхэлж байлаа да. Тэгээд одоо тэр нэгтлэн бод бүртгэлийн хуулинд чинь мэрэгсэн нэгтлэн бодогч гэдэг юм байж ижил тийм эрх статустай байж ижил одоо энэ аудит гэдэг юм чинь хийдэг зүйл болоод явчихж байгаа. Тэгэхээр зэрэг тэрүүнд нь тохируулаад л одоо нөгөө мэрэгсэн нэгтлэн гэдэг юм бэлдэх гээд ажиллах хүчээлд хүний нөөцөөр бэлдэж байгаа юм да одоогийн хэлдгээр бол. За ингээд би яасан гэхдээ зэрэг бас яг үнчгүй нэг нэлээд олон жил тэр олон ажил үйлдвэрийн салбарын одоо санхүү бүртгэлийн одоо толгой дээр сууж тэнд удирдах байсан миний одоо гараар очисон олон сайхан шавнар олон сайхан үйлдвэр ерөнхий нэгтлэнгууд байсан учраас тэр дотроос бас сонгоод уулзаад 30-аад хүн цуглуулдаг. Хөнгөн хүнсний үйлдвэрийн яамны ерөнхий нэгтлэн бодогч бас одоо сайн нэгтлэнгууд голтой цуглуулад 30-аад хүн цуглууллаа. 6 сард л одоо сангийн яам мэргэжлийн зөвлөлөөс бас ганц нэг том одоо хамтарсан олонхыг хамарсан мэргэжлийн нэгтлэн бэлтгэхтэй холбоотой тийм сургалт лекцүүд ганц нэг явагдлаа. За тэгэл 6 сард одоо бид шалгалтанд орсон юм да. Тэгээ тэр шалгалтыг одоо бид нар өгөөд
бас нэг одоо 50 гаруй хүн л одоо шалгалтанд орсон юм да. 50 гаруй хүн шалгалтанд ороход тэрнээс нэг 16 хүн тэмцэж одоо тэр маань бол одоо ингээд анхны 16 гэдэг ийм одоо нэр томьёо Монголын одоо бүртгэл санхүүгийн энэ салбарт овог болж одоо үлдэжтэй. Анхны мэргэсэн нэгтлэн. Тий, анхны мэргэсэн нэгтлэн бодогч 16 хүнийг тэг анхны 16 л гэдэг юм анахан. 16 нэгтлэн бодогчоос өөрийнхөө салбарын голдуу 11 хүнийг бол Залуу аудит компани аудит явах тэгэхээр Залуу компани одоо юу болгодгийг гинэт одоо мэргэжсэн нэгтлэнгууд гэдэг ийм тушаал гаргаад одоо за тэгэхээр зэрэг чинь одоо үндсэн 2 ажилчинтай тийм үү. Тэгээд дээрээс нь одоо 11 мэргэжсэн нэгтлэн бодогчтой ийм байгуулга болвоо да одоо. Тэгээд яг явсаар бол нэгэн туйлтын юм чинь жилээс жилд л одоо байгууллагын тоо олжрол тэгээ нөгөө мэргэжсэнгүүд маань сураал дадлагчаад ингээл одоо аудитын ажил бол цаашаа ингээл жигдрэл ингээл явсан. Аудитын байгууллагууд зөвхөн одоо нэг санхүүгийн тайлан баталгаажуулаад зогсох төдий биш. Ерөнхийдөө энэ зөвлөх үйлчилгээний асуудал маш өргөн хүрээтэй. Зөвлөх үйлчилгээ гэдэг юм бол маш өргөн хүрээтэй ажил шүү дээ. Энэ ямыг л одоо өргөн дэлгэр одоо цааш нь явуулах, мэргэжлийн үйлчилгээ үзүүлэх энэ ажил одоо бас чухал болж ирж байгаа. Тэгээ Монголын аудит бол бас хэд хэдэн үе шатыг дамжсан л да. Анхны компаниуд гарч ирсэн, дараа нь одоо компаниуд нэгдсэн үе байгаа. За энэ бүгд бол юутайгаа холбоотой гэх зэрэг компани одоо энэ аудитын эрх зүйн тогтолцоотой бас ихэнх холбоотой. Жилийн одоо сүүлийн 10 гаруй жилийн түүхэнд бол бас дэлхийн аудит консалтингийн томоохон сүлжээний гишүүн болж байна. За энэний хамгийн анхудаа манлайд анхаардаг чинь бол бас л Залуу аудит компани 2006 онд байна уу да. Би одоо энэ Бекердил Интернэшнл гэж дэлхийн топ 10 багтдаг тэр одоо байгууллагын гишүүн болж байсан. Одоо Францын нийслэл Парис хотод очиж урд жил нь манайд ирж одоо биднийг шалгаад одоо ингээд явсан. Хойдон жил нь биднийг одоо хурлаараа жилийнхээ уулзалт сурал дээр дуудаж бид одоо гишүүн болж байлаа. За энэ үеэс эхлээд бол Залуу аудит компани бол интернэшнл одоо ийм компани болж олон улсын 500 бас үнэлэгдэж олон улсын одоо энэ интернэшнл компанитай хамтарч үйл ажиллагаа явуулах ийм одоо боломж нэгдсэн. Эндээс эхэлж бидэрт одоо их хөгжил, дэвшил авчирсан. Миний хань бол одоо говьалтай гаралтай хүн л дээ. Говьалтай аймгийн одоо гаралтай ийм одоо аав ээж нь бол их сайхан одоо хөдөлмөрч юм сууд. Тэгээ одоо энэ орон сууц нийтийн ахуй үйлчилгээний салбарт бол инженер хийсэн. Дээр үед одоо политехникийн дээд сургуулийг төгсөөл тэгэл одоо ер нь одоо залуугаас аваад одоо их олон жил орон сууцны байгууллагт ажилласан. Бас л одоо хүн ардтаа үйлчилдэг ийм л байгууллага л да. Хөх хотод бол энэ сургууль соёлын төгсөөд бас өндөр зэрэглэлийн одоо гоо сайханч гоо засаж болсон. Тэр яг 10 дугаар оролд бол хатагтай гэж солон байгуулсан. Тэр солонд одоо
амжилттай ажиллаад бас л одоо 10 гаруй жил одоо энэ салооны ажлуудад явж байна. За би одоо хандаа бол маш их одоо туйлын их баярлж явдаг юм юу гэхээр зэрэг миний ээж бол их өндөр настай насалсан. За энэ бол бас миний одоо хани маань одоо бас буян. Миний одоо хань бол ээж маань тэр их өндөр насад тэр асаргаа малгалгааг бол одоо их сайхан уйггүй хийж одоо хүүхэд чиглэл бөмбөрүүлж байнга л одоо дэрэгдэн одоо ингэж байдаг байсан. За энэ бол одоо надад бол одоо үнэхээр одоо гайхамшигтай ачаавья гэж би боддог юм да. За би бол яхав тэгэл залуу зандан цагаас ажил гээл нэг ажил яриад яваад байдаг. Тэр болгон одоо ээж дээр дэрэгдэн суугаад хуучлаад ээжигээ одоо баярлуулад айхтар одоо их одоо тооглоод хажууд нь сууж чадахгүй ийм л хүн явсан юм шиг байгаа юм. Ер нь бол тэгэл энэ бүгдийн ард талд одоо миний ханил одоо тэр ээжийн маань асарч маллаж тэр одоо урд удаан наслахтал тэр ээжд минь одоо хөөчилж ингэж ясан тал их баярлж явдгийг. Би одоо яхад охиноо бол бас нэг өөрийнхөө зорьсон энэ чинь одоо Залуу аудит компани гэдэг чинь энэ Монголын аудитыг эхлүүлнэ гэдэг чинь бас нэг түүхэн одоо байгуулга юм да. Ер нь Залуу аудит компани бол Монголын түүхэнд бас үлдэх ёстой энэ түүхэн одоо байгуулга. Тийм учраас энийг бас нэг өвлүүлээд уламжлуулад мэргэжилдээ одоо бас нэг одоо охиндоо уламжлуулж авч үлдээ энийг одоо цааш нь аваад явах хүн гэж ингэж л одоо охиноо бэлдсэн. Тэгээ охин маань бол Англид тэр олон улсын одоо итгэмжлсэн мэргэсэн нэгтлэн бодогчийн одоо сургууль дэвийг одоо төгссөн. Ингээд одоо өнөөдөр бол компани одоо олж авч явж гүйцэтгэх захирлын ажлыг хийгээл ингээд одоо явж байна да. Би одоо аавхайг одоо мэргэжлийн одоо эзэмшээд өглөөд ингээд ажиллаж амьдарч байгаа хүн байгаа. Тэгэхээр зэрэг аав нь болохоор зэрэг одоо намайг багтал одоо миний санаж байгаагаар одоо сампин зогсон, тооны машин зогсон, тоо бодсон. За тэгэл одоо бодвол байгууллагын баланс талент гаргаж ирсэн байлгүй бодвол тийм л юм хийжсэн одоо санагддгийг. Тэгээд аавтайгаа ерөнхийдөө одоо энэ аудит болон зөвлөх үйлчлэгийн бизнес дээр ерөнхийдөө хамтарч одоо яаж ажиллах ямар боломж байна, шинэ ямар үйлчлэгээ гаргах боломж байна гэх мэтчлэн ийм тал дээр л аавтайгаа байнга зөвлөлдөөд ярилцаад аавдаа туслаад айлхал одоо туслаад дэмжиж өөрийнхөө одоо хэмжээнд олж авсан бидлэг одоо би ч бас гадаадд Лондонд бас нэг 5 жил амьдэрсэн. Тэгээд тэнд бас гадагшаа амьдарч явах суралцж явах хугацаанд бас олж авсан шинэ мэдлэг, олон улсын түвшин шинэ мэдлэг, туршлага юмнууд бол бас аавтайгаа одоо аавдаа одоо тэр хэмжээгээр л тусалж одоо ажиллахыг л зорж явдیں۔ Гэр бүл болохоос өмнө цуг амьдарч явах үед болохоор зэрэг байнга л одоо ажил амьдрал дээр янз бүрийн тусламж дэмжлэг гарлаа гэхэд ааваасаа байнга асуун зөвлөн. Тэгэл аав зөвлөөл нэг чиг зүг хэлээд өгсөн багтал ер нь зөв чиглэлдэл ерөнхийдөө яваад байгаа шүү дээ. Тийм болохоор ер нь аюул сэтгэл өдрөг маш сайхан байдаг. Сангийн сайдын дэрэгдэх нэгтлэн бодгоор төлөв мэргэжлийн зөвлөл байгуулагдаад тэр үеэс эхлээд энэ нэгтлэн бодгоор төлөвийн тухай хууль, аудитын тухай хууль хэцүү орчнуудыг одоо сонгоо болгох. За мөн олон улсын төслүүд орж ирж Монгол улсад энэ шин цагийн мэргэжлийн нэгтлэн бодогчдыг бэлтгэх энэ ажлууд одоо эд өрнөж байсан. Тэгээ энэ үнэтэй холбогдуулаад манай мэргэжлийн зөвлөл сангийн яам маань энэ ажлыг зохион байгуулж ерөнхийдөө цаашдаа мэргэжлийн нэгтлэн бодогчдын байгууллагыг байгуулах, дэлхийн одоо жишгийн хэмжээнд байгуулах юм ажил өрнөж. Тэгээ анх бол энэ чинь
Монголын мэргэжилдээ нэгтлэн бодогчдын нийгэмлэг гэсэн юм одоо байгууллага анх байгуулагдаж тэгээд энэ байгууллагын тэргүүнээр одоо амар жаргал манай одоо гавьяат эдийн засагч бат жаргал энэ хүмүүсүүд маань бол анх одоо ажиллаж байсан. Тэгээд дараа нь бол ерөнхийдөө бол яг албан ёсоор мэргэжилдээ нэгтлэн бодогчдын институтыг байгуулах ажил бол 6 хонд одоо болсон байгаа. За энэ дээр бол хурал хийж одоо энэ Монголын мэргэжилдээ нэгтлэн бодогчид мэргэжлийн байгууллагуудын одоо томоохон хурал зөвлөгөө хийж энийг одоо сангийн яам мэргэжлийн зөвлөгөө зохион байгуулж ингээд энэ хурлаасаа бол Монголын мэргэжилдээ нэгтлэн бодогчдын институтыг байгуулахаар одоо зохион байгуулалт хийж хурлаараа бол анх 15 хүн санаачлагч чид анхны одоо институтээс санаачилсан хүмүүсүүд бол хурлынхаа анхны одоо хийх процедур хурлаа яаж явуулах вэ? Яаж одоо ямар дүрм сүмтэй авах вэ? Дүрмийн төслүүдийг боловсруулад ингээд хурлаа хийж тэгээд 96 оны 3 сард бол 3 сарын 9-нд мэргэжилдээ нэгтлэн бодогчдын институт анх одоо байгуулагдсан гэж ингэж одоо үздэг. Тэгээд энэ Монголын мэргэжилдээ нэгтлэн бодогчдын институт байгуулагдсанаар бол ер нь цаашдаа энэ мэргэжлийн хөгжилд бол их том одоо хөв нэмрээ оруулаж энэ Монголын мэргэжилдээ нэгтлэн бодогчдын байгууллагыг цаашд нь авч явах мэргэжлийн зөвлөлтөйгээ хамтарч энэ байгууллага цааш нь өргөжиж өсгөд дэвжүүлэх дэлхийн одоо төвшөнд хүргэх дэлхийн олон улсын байгууллагын гишүүн болол одоо өнөөдрийн хүртэл бол энэ байгууллага бол удирдах мэргэжилдээ нэгтлэн бодогчдынхаа игнийг одоо өргөтгөж Монголын аудитын салбарыг хөгжүүлэхэд бол их үнэтэй хөв нэмэр оруулж байгаа ийм байгууллага байгаа юм. Ер нь мэргэжилдээ нэгтлэн бодогчдын институт гэдэг бол дэлхийн улс орнуудад байдаг одоо их олон оронд байдаг дэлхийн нэгтлэн бодогчдын холбоо гэж олон улсын байгууллагын гишүүн ийм том байгууллага л да. Ерөөсөө ийм одоо статустай тэр улс орондоо бол их үн цэнтэй нэр хүндтэй байгууллага байд юм байна лээ. Тэгээд тэр байгууллагын одоо ерөнхийлөгч байсан хүн тэр байгууллагын одоо удирдах байсан хүн гэдэг бол ер нь одоо тэр салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн ийм л одоо улсууд байдаг юм лээ л дээ. Ерөнхийлөгч байсан хүмүүсүүдэд одоо ийм одоо гэргээ гэдэг юм ийм дурсамжийн одоо их сайхан хүндэтгэлийн зүйлийг бол гардуулдаг болсон юм байна лээ. Би бол одоо институтын 5 дахь ерөнхийлөгч үү дээ. Ер нь би бас нэг их юмд бэлгшээж явдаг. Би оюутан байхдаа Улаанбаатарт анх орж ирээд энэ одоо энэ хажуудад замын цааталт байна да. Модны 2 гэж ийм одоо үйлдвэр байсан. Тэр модны 2-ын хойтолд манай хөрөг ах их байсан юм байна. Тэгээ тэнд анх одоо Улаанбаатарт ирж 69 онд ирж оюутан болж байсан. Тэгээд өнөөдөр одоо энэ гандангийнхаа одоо мөнөл энэ зүүн дэнж дээр 70 гэдэг энэ компани одоо барьж байгуулад энд одоо ингээд өнөөдөр энэ ажил үйлсээ дэлгэрүүлээд энэ олон сайхан хамт олонтойгоо ингээд явж байгаадаа би бас их баярлж явдаг шүү. Энэ бас тэгээд надад их өгөөж өгсөн дэнж ийм сайхан нутаг юм аа л гэж би боддгийг. Би чинь бол яг нь ер нь бага насаа бол хөдөө өссөн энэ Улаанбаатар хотод орж ирээд одоо 50 шам жил болж шүү дээ. Тэгээд энэ дэнжи дээр бол би одоо залуу насаач энэ одоо өөрийнхөө ажил амьдралын энэ цаг үеийг ч гэсэн бас өнгөрөөж явах юм одоо өчир тавилантай юм байж тээ гэж би бас их бахархаж явдаг шүү дээ.
Цэрэн гавагийн Жигдэн, Монгол улсын нэгтлэн бодох бүртгэл, санхүүгийн салбарт 50 шахам жил тасралтгүй ажиллаж, энэ салбарын хөгжлийн төлөө бүхий л амьдралаа зориулсан. Монгол улсад аваад эдийн цоошин тогтолцооны тулгын чулууг тавьж, үүсгэн хөгжүүлэхэд онцгой гавьяа байгуулсныг Монгол улсын төр засаг өндрөөр үнэлж, Монгол улсын гавьяат эдийн засагч хэмээх эрхэм шагналыг хүртээсэн. Төвшин алдрыг шүтэж мөрөө тэгшин ачааг тэсэ нүхти турун данхалан шамдаач нүмөр түшгийн ачлал түгэсэ галлаван ауди Manda oldun avdık Mağınaj dostla hayırlı Okkan baduli çansan imeç Uçiri mengan halbag tatsa Orla hırdimin çadılan Учигим сан хэлэхэд тайлсан хангалуун аудит талаван гинайдуу хангалуун аудит магнаж дурсна хайлбуу Хангалыгдэж мөрөө гэрийн хаяаг тэлсэн үнэний тулгуур ясан дитгэж үеси сайхан замыг туулсан галлаван аудит далаван гинайдуу Manda oldun avdık Mağınaj dostla hayırlı Галлаван аудит далаван гинайдуу Manda oldun avdık Mağınaj dostla hayırlı Mağınaj dostla hayırlı